Монголчууд бидний өдөр тутмын хоолны ширээн дээр хамгийн түгээмэл байдаг хүнсний нэг бол яалтчгүй будаа байдаг. Өдөр бүр олон мянган өрх будаа сонгож олон мянган гэр бүл нэг ширээний ард цуглардаг. Харин тэр олон сонголтын дундаас манай гэр бүлийн байнгын хэрэглэлийн итгэлтэй сонголт болсон брэнд бол яалтчгүй сувдан цагаан Сакура брэнд юм. Сакура будаа нь Монголын зах зээлд анх гарсан цагаас хойш 10 гаруй жилийн турш хэрэглэгчдийн итгэлийг хүлээж ирсэн брэнд юм. Учир нь хэрэглэгчид будаа сонгохдоо зөвхөн үнийг нь бус чанар, агшаалтын байдал, амт үнэр, гэр бүлийн өдөр тутмын хэрэглээнд тохиромжтой эсэхийг чухалчилдаг. Сувдан цагаан Сакура будаа нь үйлдвэрлэлийн орчинд оптик мэдрэгчээр ширхэг бүрийг нь ялган боловсруулдаг тул агшаахад ширхэг бүрээрээ салж өнгө үзэмж сайтай жигд болдог. Ийм л чанар тогтвортой байдлыг хэрэглэгчид олон жилийн турш үнэлж ирсэн байна. Хамгийн их борлуулалттай байна гэдэг нь зүгээр нэг статистик биш юм аа. Энэ бол олон жилийн турш хэрэглэгчдийн өгсөн үнэлгээ, сая сая удаагийн сонголт, олон гэр бүлийн итгэл. Тиймээс өнөөдөр Сакура бол Монголын номер 1 борлуулалттай будааны брэнд юм.